Их эмээ өвөөгийн дээрээ байгаа байхгүй юу. Тэгээд өнөөдөр би шүдний аппаратаа зөөлгөнө. Тий. Би 7 оройн 7:20-оос кутикул гэдэг эмнэлэг явна. Шүдний эмнэлэг. За, тэгээд ингээд мэдээ үзээд сууж исэн юм аа сая. Тэгээд бас шахалтаа хийгээд сууж исэн. Тэгээд би бас мууртай болсон. Тэгээд би балиатаараа тэмцээнд ороо нэгдүгээр байранд орсон болохоор ээж надад муур авч өгсөн. Аа, энэ. Манай муурыг болохоор CC гэдэг хоёрхан настай ийм муур. Ой, энэ CC айцээ. Ширээний доор энэ үү? Энэ энэ. Аа, энэ шүү дээ манай. Энэ байна, энэ байна. Одоохон би аваад ирье. За, энэ манай муур байгаа. CC гэдгийн энэ болохоор эмэгтэй, тэгээд хоёр настай. Тэгээд өнөөдөр төрсөн өдөр нь, тэгээд хөөрхөн CC-гийнхаа төрсөн өдрийг тэмдэглэе. За. Баяртай CC. За, мууртай алсан байгаа. Сайн нөгөө нэг өөрийнхөө нөгөө нэг аягаан дээсээ хоол идэхгүй савтай хоолыг идэнэ гээд. Аа. Ганцын онгойлгоод нэг дөрвийг өгсөн. Шууд идчихсэн. За, тэгээд иймэрхүү байна. Би иймэрхүү л юм дөө. Тэгээд өдөр мөдөр шахалтаа хийж тэгвэл намайг дагаад миний бичлэгийг үзчихвэл намайг лайк дараад өгөөрэй гэж гуйя. Тэгээд доор коммент хийгээрэй гэж, надаар ямар бичлэг хийлгэмээр байгаа сэтгэгдлүүдээ бас үлдээж болно. Тэгээд би та нарын комментүүдийг уншаад, тэгээд тэр хүссэн бичлэгүүдээ чинь хийж болно. За, тэгэхээр би нэг бичлэг хийж чадахгүй, хоол иддэг бичлэг би хийж чадахгүй шүү. Би яагаад гэвэл дэглэм барьж байгаа, тэгээд таргалж болохгүй. Тэгээд лайк дараад өгөөч гэж гуйя. Та нараас аймар гуйж байна, гуйж. Гуй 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 гуй. Лайк дараад өгөөч, гуйж байна, гуйж байна, хүмүүсээ гуйж байна, гуйж байна.